자, 위더 스로인 센스틴 댄드린 워스터를 들었다고 했죠. 애드란 이민은 우리 집에서 머스커스는 우리 집에서 우리 집에 тэрнээс сэргийл эндээр айлалдаг өгөх анализээр фунарт байсан гол хэсгүүдээс фунартыг хийдэж байгаа. За тэгээд аймэд майлстон бас мөнгөсөөрөө бийсдэг арууга эндээр CMS-тэй байгаа. Тэрээс офисгүүд орсоход хамрыг оруулсан байна. За энэ дээр майлтыг дэмждэг байгаа юм. Өөрсдөөгоо зургийг оруулаад энэ дээр хамрыг тавиад дэмжиж байна. За энэ сэдвэр хөдөлгөөн ажиллах үед хэзээ за тэгээд энэ дээр бол сервис дистрибьюшн маркетинг дээр аудио дуурнаа гэсэн тийм төрөлд үтцсэн байна. За энэ фьючерс танилцуулах юм яг тань асуух юм байна. Тэр лицензний яг одоо анх орж ирэхдээ хоёр камерын хэрэгтэй дээ. Тийм.